Холли брендийн хамгийн амттай хоолны нэг нимгэн төмстэй үхрийн мах. Та энэ хоолыг хэрхэн бүтдэг гэж бодож байна? Манай ажилтнууд хамгийн түрүүнд ариун цэврийн дэглэмээ чанд мөрдөнө. Ариутгасан хувцас гутлаа өмсөөд. Гутлаа угааж ариутгаснаар үйлдвэрийн цэвэр бүсэд нэвтрэх эхний алхам хийгдэнэ. Дараа нь гараа угааж ариутгаад Air Shower-аар дамжин хувцсаа ариутгаснаар үйлдвэрийн цэвэр бүс рүү орно. Ажлаа эхлэхийн өмнө мэдээж дахин гар ариутгал хийгдэнэ. Хоолны гол орц Mom Beef брендийн шинэхэн үхрийн гуяны цул мах. Энэхүү шинэхэн махаа хальс, өөх, булчин, шөрмөсийг нь салгаж цэвэрлэгээ хийсний дараа хэрчэлт хийнэ. Махаа вакуум амтлагч төхөөрөмжинд хийж 20 минут амтлана. Дараа нь махаа шарж эхний хагас боловсруулалт хийгдэнэ. Шинэхэн ногоонуудаа автомат ногоон арилгагчаар арилгаж давхар гар цэвэрлэгээ хийгдэж хэрчсэнээр шарахад бэлэн боллоо. Нимгэн төмсөө алтан шаргал болтол нь шарна. Эцсийн шатны дулааны боловсруулалт хийгдэж бэлэн болсон хоолоо хөргүүрт хөргөнө. Дараа нь гүн хөлдөөгчид хадгалж шинэхэн байдлыг нь хадгална. Хоол тус бүрийг савлаж лацтан битүүмжлэнэ. Хамгийн сүүлд металл илрүүлэгчээр шалгаж аюулгүй байдлыг баталгаажуулна. Ингээд Холли брендийн нимгэн төмстэй үхрийн мах. Ариун цэвэр, чанар, сэтгэл шингэсэн амттайгаар хэрэглэгч таны гарт хүрэхэд бэлэн боллоо. Холли сайн хүнсээр сайхан амтыг.